Хоёулаа танилцъя. Чамайг хэн гэдэг вэ? Нэгэ Түшиг. Түшиг, чи хэдэн настай? 7. 7 юу. За, чи хэддүгээр анги гэсэн үг юм бэ? Нэгийн Б анги. Хоёулаа танилцъя. Чамайг хэн гэдэг вэ? Ингүнэ. Аа, тийм үү. Ингүнэ, хоёулаа өнөөдөр ванны бөмбөлөг хийнэ. Сайн уу? Хоёулаа танилцъя. Чамайг хэн гэдэг вэ? Хэвэл. Чи хэдэн настай вэ вэ? 4. За, хоёулаа танилцъя. Чамайг хэн гэдэг вэ? Хэдэн настай вэ, Төгсжаргалаа? 7. Долоотой юм уу? Чи хэддүгээр ангид явдаг? Хоёрдугаар анги. Хоёулаа танилцъя. Чамайг хэн гэдэг вэ? Ихма. Инхмаа. Инхмаа, чи хэдэн настай вэ? 8 настай. Хэддүгээр анги гэсэн үг лээ? Гуравдугаар анги. Аа, тийм үү. За, ингээд манай сүүлийн зочин ирсэн байна. Хоёулаа танилцъя. Чамайг хэн гэдэг вэ? Бөмбөрөгчөө. Бөмбөрөгчөө. Хүмүүс юу гэж дууддаг? Одоо манай тэр бүжгийн багш бол нэ бумаа гэж дуудаад идэв. Аа. Өөр. Манай ангийнхан бас намайг бол нэрээр нь дууддаг. Манай ангийнхан. Нэрээр нь үү? Би чамайг Бумаа гэж дуудчихвал зүгээр үү? Зүгээр. За, Бумаа, чи хэдэн настай? 8. 8 настай юм уу? Чи өмнө нь ванны бөмбөлөг хийж байсан үү? Хэрэглэж байсан үү? Хэрэглэж байсан гэж үү? Тэ хийж байсан. Гэртээ юу? Цэцтэй. Аа, цэцэрлэг дээрээ юу? Аа, чи хэдэн настай билээ? 3 настай. Яа, чиний хамгийн дуртай хичээл чинь юу вэ? Одоо 3 дугаар анги гэхээр зөндөө олон хичээл үздэг байна. Бэлэм. Аа? Бэлэм. Би нэрээр хамгийн дуртай юу? Зөө, хамгийн дургүй хичээл гэж байх уу? Бүх хичээлдээ дуртай юу? Яг бас байгаа юу? Монгол ёс үйлчлэл. Тэр За, тэрээр биш. Одоо хөгжим юм байна. За, Түшиг, чи хүүхдийн баяраа яаж өнгөрүүлдэг вэ ихэвчлэн? Хүүхдийн баяраар юу хийж өнгөрүүлж байна? Найзуудтайгаа гадаа хөөцөлж тоглож, нөгөө бас хөөцөлдөж тоглодог. Дараа нь энэ болохоор жамс давс. Чи өмнө нь жамс давстай ямар нэгэн зүйл хэрэглэж байсан үү? Жамс давсны талаар мэдэх үү? Яаж хүүхдийн баярыг тэмдэглэж өнгөрөөж байв? Парк. Тэр нь ихэвчлэн гай тоглоомын талбаар тоглодог. Хаана? Парк. Цэцэрлэгт хүрээлэн. Чинь тэгээ хамгийн очих дуртай нь хаана? Парк. Чамд ямар бэлэг авбал хамгийн гоё байдаг вэ? Удирдлагатай уралдааны машин. Уралдааны машин уу? Чи хамгийн дуртай тоглоом чинь уралдааны машин юм уу? Энэ зун яаж амрая гэж төлөвлөж байна? Танай хичээл чинь амарсан уу? Арай болоогүй юу? 6 сарын 3-нд амарна. 6 сарын 3-нд үү? Арай болоогүй аа тий. Чи ямар хүүхэлдэйн кинонд дуртай вэ? Ойрд ямар хүүхэлдэйн кино үзэж байна? Хм? Юу лээ? Баба. Бааватай юу? Тий. Хөдөө байх таалагддаг уу? Хотод байх таалагддаг уу? Тэгээ найзуудтай тоглох дуртай. Хөдөө. Хөдөө амьдрах гоё гэдэг гэж үү? Яагаад? Яагаад гэвэл газар байгальтай байдаг. Улаанбаатарыг ямар болоосой гэж хүсэж байна? Одоо Хөдөө шиг уултай болоосой гэж хүсэж байна. Түрүү жил яаж тэмдэглэсэн бэ? Өнгөрсөн жил? Түрүү жил болохоор зүгээр гэртээ өнгөрсөн юм уу? Нөгөө коронатай гээд ерөөсөө гадуур гараагүй юу? Аа. Good. Сайн байна. Чи мэргэжлээ сонгосон уу? Ямар мэргэжилтэй хүн болохыг хүсэж байна? Эмч. Эмч үү? Цэцэрлэг дээр юу хийдэг вэ? Эндээ хэлээд өгөөч. Цаасан шувуу. Цаасан шувуу юу? Вау, за өөр. Нохой хийдэг. Нохой юу? Юугаар, цаасаар уу? Гоё байсан уу? Чамд таалагдсан уу? Өөр юу хийсэн? Онгоц хийсэн. Онгоц хийсэн. Чи гоё шинэ дуу сурсан уу? Надад гоё дуулаад өгөөч төхөө. E N X Tokyo E J Чи өөрийнхөө ирээдүйд болох мэргэжлээ сонгож амжсан уу? Ийм мэргэжилтэй хүн болмоор байна гээд. Аа, би эмч болох гэж байгаа. Эмч болохыг хүсэж байгаа юу? Аа, том болоод эмч болоод ээжигээ эмчлэх гэж байгаа. Тийм үү? Вау. Ха, руу нэмээд. Нэмээ. Хүсэж байгаа мөрөөдөл байна уу? Тийм мэргэжилтэй болохыг мөрөөдөж байгаа юу? Ямар нэгэн мэргэжлийг. Нэг мөрөөдөл. Аха. Гэхдээ жүжигчин шүү дээ. Аа, жүжигчин чинь гоё штэ. Улаанбаатар хот тэгвэл ямар болчих юм бол чамд бүр илүү таатай санагдах бол? Өвчнгүй. Гоё тий. Өвөл нь утаагүй юу? Тийм. За ямар уу хайртай? Таал хэлж гэнэ үү? 1 2 3 И. Вау. Тийм үү. Чиний авч ирсэн хамгийн гоё бэлэг чинь ямар бэлэг байсан бэ? Барби baby. Юу юм тэр нь? Барби. Барби авсан юм уу? Чамд ёстой гоё санагдсан байх даа. За гараа дээш нь харуулж энэ тавьж байгаа. Үгүй ээ, дээш нь харуул. Дээш нь харуулж байгаа. Дээр нь юу гэж бичсэн байна? Надад уншаад өгөөч. Өргөн гараа гараараа бүтээв. За, тэгэхээр хоёулангийнх нь бүтээл болохоор тий. За, чиний бүтээл шүү дээ одоо. За, ингээд хоёулаа ванны бөмбөг болон хонины сүүлийн тастай саван ингээд оруулгаад бүтээхэд бэлэн болгочлаа тий. За, хамтдаа бүтээлсэнд баярлалаа. За, баяртай гэж хэлье баярлалаа. Баяртай. За, хамт ирж туршилт хийсэнд баярлалаа. Хоёулаа камерт баяртай гэж хэлье. Баяртай. Хамт ирж бүтээл хийсэнд баярлалаа. За, хоёулаа баяртай гэж хэлье. Баяртай. Баяртай. Баяртай..